баруун сургуулийн номын сан хамтран зохион байгуулж байна. Номын сангийн менежментийг сайжруулах сэдэв 2 өдрийн уулзалт хэлэлцүүлэгт хүрэлцэн ирсэн эрхэм мөндөд ноён татлагтай та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдрийн уулзалт хэлэлцүүлэгт хүрэлцэн ирсэн хүндэт зочдоо танилцуулъя. Монгол Улсын сургуулийн эрдэм шинжилгээ хамтын ажиллагаа эхэлсэн дэд захирал сэдэвт Номын. Америкийн Монгол сургуулийн төвийн сургалын захирал Монгол Улсын сургуулийн эрдэм шинжилгээ албаны дарга баруун шилтөөний сургуулийн судлалын зөвлөгөөг албаны дарга боловсролын хөтөлбөрийн номын санч баруун шилтөөний сургуулийн эрдэм шинжилгээ мэдээлэл зохиогчийг харилцсан мэргэжилтэн номын санч засгийн газрын хэрэгжүүлэлт агентлаг, сайжруулахын газрын ном хэвлэл утга зохиол, бодлогын хэрэгж харилцсан мэргэжилтэн Монголын номын сургуулийн төлөвлөсөний удирдах зөвлөлийн дарга, хамтран болон эхнэр сургуулийн удирдлагууд, номын санч мэдээллийн ажилтнууд, хэдэл мэдээллийн төлөөлөл хүрэлцэн ирснийг танилцуулахтаас таатай байна. Америкийн Монгол судлалын төв, Монгол Улсын сургуулийн баруун сургуулийн номын сан хамтран 2 дахь жилдээ Монголын эхнэр сургууль болон нийтийн номын санч мэдээллийн ажилтнуудын дунд 2 дахь удаагийн уулзалт хэлэлцүүлгийг өнөөдөр зохион байгуулж байна. Ингээд өнөөдрийн уулзалт хэлэлцүүлгийг нээж өгнө хэмээн Америкийн Монгол судлалын төвийн суурин захирал урьж байна. Thank you, Madam, for the introductions this morning. And thank you to all the VIPs and the guests and all of you for attending this morning as well. So last year the focus was on librarians of the future and what is the future of librarianship. Өнгөрсөн жил болохоор бид нар ерөөсөө номын сангийн ирээдүйн тухай, ирээдүйд номын сан ямар байх ёстой байдлаар хэлэлцэжсэн. And we're continuing with that idea of how to make libraries more important going into the future of Mongolia. Тэгэхээр энэ жил бас Монголын номын сангийн ирээдүй ямар байх талаар бас үргэлжлүүлээд ингэж хэлэлцгээд бүгдээрээ зөвлөсөн байна. So this year's theme is planning for relevance to the community. So what does that mean? How is a librarian or a library to be relevant to the community? And which community are we talking about? Энэ удаагийн хэлцүүлгээр бид нар яг уншигчид болон номын сан ямар байх ёстой вэ? Номын санчид ямар байх ёстой вэ? Тэд нар хоорондоо яаж харилцан холбогдох вэ талаар ерөнхийдөө энэ удаагийн хэлцүүлэг явж байгаа. So over the next 2 days, we're going to talk about how to make the library more than just a place for books, and the librarians more than just a person who takes care of those books. Тэгэхээр номын сан зөвхөн номын сан гэхээсээ илүү бас номын санч зөвхөн номын санч гэдгээсээ илүү яаж олон нийтэд холбогдох вэ талаар. The idea we're going to look at is how can we make the libraries a center point for their community, and how can we make that community relevant to what's happening and the needs that the people there need. Тэгэхээр номын сан тэр тухайн уншигчдтэй олон нийтэд яаж холбох вэ? Эдгээр хоорондоо яаж холбох хамааралтай байх вэ талаар энэ удаагийн хэлцүүлэг явж байгаа. And again, the librarians are there more than just managing the books. They're there to help the people who come with their learning, with sharing of ideas of information, and developing the needs within that community that they're going to be serving. So they're more than just guardians of the books. Тэгэхээр номын сан яаж зөвхөн ном хадгалдаг, зөвхөн ном олгодог газраас илүү газар номын сан илүү яаж хөгжүүлэх вэ талаар. So hopefully over the next few days you'll learn some new ideas, you'll be able to take some things back to your libraries
and really look at how can we make where you're working more important, more relevant to the community and the people that you're serving. Тэгэхээр өнөөдөр бол маргаашийн хэлэлцүүлгээс та бүхэн маш олон шин санаа олгох гэж найдаж байна. Тэр шин санаагаа өөрсдийн номын санаа одоо буцаж очиод хэрэгжүүлэх бахаа гэж найдаж байна. And more importantly, we're hoping over the 2 days you'll learn some skills and some ideas that makes you even more important to the management and the development in the future of the libraries you're working for. Тэгэхээр өнөөдөр маргаашийн хэлэлцүүлэгтээр та бүхэн маш олон чадварууд болон маш олон шин санаануудыг олж авах гэж бодож байна. За тэгээд болохоор өөрсдийн номын сандаа ганцхан номын сан зөвхөн ном олгодог хүн биш. Тэр тухайн номын сан чинь ганцхан ном одоо номтой газар биш тийм ээ. Өөр ямар одоо ирээдүйд хөгжүүлэлтийг хийж болох вэ гэдэг одоо шин санаа чадваруудаа эзэмшиж авах гэж найдаж байна. Болгосон Монгол Улсын боловсролын их сургуулийн эрдэм шинжилгээ хамтын ажиллагаа хийсэн дэд захирал Цэрэн Садан таныг нэрээр өгүүлбэр навж байна. За таагийн өглөөний мэндийг ишүүлье. Сайхан буцаасан гэж итгэж байна. Өнөөдөр их сайхан хэмжээ зохион байгуулж байна. Юуны өмнө бол энэ хэмжээ зохион байгуулж байгаа. Америкийн Монгол судлалын төвийн сургалт маркетингэд бас талархсан зүйлтэй гэж бодож байгаа. Яг бол бид маш олон арга хэмжээний бол энэ хугацаанд бас зохион байгуулж ирсэн. Өнгөрсөн жилүүд бас Америкийн Монголын залуучуудын чухал уулзалтыг бол бас сайхан зохион байгуулсан байгаа. За тэгээд одоо энэ номын санчдын дунд бас энэ арга хэмжээний зохион байгуулж байгааг энэ 2 дахь 3 дахь нь болж байгаа тийм ээ. Энэ арга хэмжээнд хүрсэн ирсэн таа үед бас идэвхтэй үлцээрсээ талархаж байна. За энэ арга хэмжээг зохион байгуулахаар бас Америкийн баруун шатны их сургуулийн одоо эрдэнэт МУБИС-ийн үлцээрсээ бас талархаж байгаа илэрхийлье. Монгол Улсын боловсролын их сургууль бол 2016 оныхаа ажлаар бол Монгол Улсын хамгийн шилдэг сургуулиар бол шалгарсан байгаа. Энэний гол юм бол одоо сүүлийн одоо энэ жил бол сургуулийн менежмент зохион байгуулалтыг бол эрс өөрчилж шинэлэг олон ажлуудыг бол зохион байгуулж ирсэн. За үүний дотор бол одоо манай номын сангийн асуудал байгаа. Аль ч одоо дэлхийн ихтэй сургуулиудын хамгийн том үзүүлэлт бол номын сангаараа хэлэлцдэг. Энэ ч утгаараа бол Монгол Улсын боловсролын их сургуулиуд онцгой анхаарч одоо 10 давхар цааш нь одоо номын сангууд барилгын оруулж хамгийн сүүлийн үеийн менежментийг ажиллуулах зорилготойгоор ингэж хийж байгаа. Номын сан дотор тавигдсан бүх барилгын экслүүдийг бол бид өөрсдөө сургууль үйлдвэрлэлийн төвөөр хийж ингэ тавьж энэ дотор явуулж байгаа бүх менежментээр бид бас гадаадын олон орнтой хамтарч бол энэ үйл ажиллагааг бол явуулж эхлээд ингэж явуулж байна. Тэгээ өнөөдөр энэ сайхан арга хэмжээг бол манай хамтран ажилладаг Америкийн Монгол төвийн олон сайхан холоос багшрыг авчирч ингэж зохион байгуулж байгаа бол манай энэ номын сангийн менежментийг сайжруулахад бол бас манай гадны түншид бол онцгой анхаарч байгааг нэг тод илэрлээ гэж бодож байна. За мөн Монгол Улсын боловсролын их сургууль гэсэн одоо энэ Америкийн Монголын судлалын төвтэй олон арга хэмжээ бас үр дүнтэй сайн зохион байгуулсны үр дүнд бас энэхүү арга хэмжээ энүүдийг арга хэмжээ бас Монгол Улсын их сургуулийн бас зохион байгуулж байгаа болов уу гэж бодож байна. Тэгээ та бүхэнд бол өнөөдрийн одоо мэдээлэл хэрэг юм бол цаг хугацаагаар өөрчлөгдөж байна. Хаа газар менежмент хурдтай ажиллаж байгаа газар бол ашигтай зөв хувийн хураар ашигтай ажиллаж байна. Энэ үүднээс харах юм бол өнөөдрийн одоо энэ арга хэмжээ бол мөн одоо хамгийн сүүлийн үеийн номын сангийн одоо босонгуулах менежментийн олон чухал одоо зүйлүүд дээр бид бас шинэ мэдээлэл авсан ийм сайхан арга хэмжээ болно гэдэгт итгэж байна. Ингээд Монгол Улсын боловсролын их сургуулийн өдөржиний зүгээс бүх хамтны зүгээс та бүхэн өнөөдрийн одоо энэ сургалтын үйл ажиллагааг бол аль болохоор одоо сайхан зохион байгуулагдаж аятаа тогтоох нөхцлөөр бол хангах талтай бол бид одоо манай эдэнтгийн албагаар манай номын сангийн зүгээс бол анхаарсан. Ингээд өнөөдрийн арга хэмжээг бол одоо үр дүнтэй сайхан болж өгөхийг бол өсөн ирж байна. Та бүхэн талархалаа хэлье. Ингээд хаавын синхрон хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газрын ном хэвлэл утга зохиол хариуцсан бодлогын гэж ярилцсан хэрэглэн бямцсан таныг урьж байна. За та бүхэн энэ сургалтын үр дүнд номын сангийн стратеги төлөвлөлт алсын хараа бодлогоо тодорхойлж мөн номын сангийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх
чиглэлээр одоо шинэ мэдлэг мэдээлэл, шинэ санаа одоо олж авч туршлага хөрвүүлж, харилцан туршлага солилцохын зэрэгцээ номын сангуудын хамтын ажиллагаа өргөжж, номын санчдын мэдлэг ур чадвар одоо дээш нь итгэж байна. За би энд бас нэг мэдээлэл хүргэе гэж бодож байна. Засгийн газрын 2017 оны 7 сарын тогтоолоор одоо засгийн газрын хэрэгжүүлэгч аргатлаг соёл урлагийн газар гэж байгуулагдсан. За энэ соёл урлагийн газар бол газрын одоо гол зорилго нь бол соёл урлагийн салбарыг одоо төрөөс баримтлах соёлын бодлогыг боловсруулах, дэмжлэг үзүүлэх, тус салбар зохион байгуулж байгаа соёлын бодлогыг хэрэгжүүлэх замаар Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжил, соёл урлагийг гүйцэтгэх үүргийг нэмэгдүүлэх зорилготой одоо ийм байгууллага байна. Тэгэхээр та бүхэн одоо бас бидэнтэй хамтарч ажиллаарай. Бид нар ер нь бол нийгмийг одоо соёлыг эрүүлэх, энэ мэдлэг мэдээллийг тэгш хүртээмжтэй хүргэхэд номын сан болон номын санчдын үүрэг бол маш их байдаг. Тэгэхээр бид нар энэ чиглэлээр номын санчдыг сатурчуулах чиглэлээр цаашдаа одоо та бүхэнтэй хамтарч олон сургалт төсөл хөтөлбөрийг бол хамтран хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Ингээд одоо та бүхний нэг сургалтанд амжилт хүсье. Ингээд цаашдаа бас одоо хамтран ажиллах болно. Баярлалаа. Ингээд бидний нэст хэмжээ өндөрлөж байна. Номын сангийн стратеги төлөвлөлт, эрхэм зорилго, алсын хараа, зорилго гэсэн сэдвээр Баруун Вашингтоны сургуулийн эрдэм шинжилгээ зохиогчийг хариуцсан номын санч Jenny Oling өдрөдөн явуулнаа. Good morning. За хэлмэнд. So for this morning, we're going to start out with some workshops around the idea of creating mission statements and vision statements, moving into strategic planning for an institution. За тэгэхээр одоо бид нар бүгдээрээ эрхэм зорилго, номын сангийн эрхэм зорилго, алсын хараа зорилт гэдэг тухай ярьцгаана. So to start out, one of the first things we're going to be doing is the personal mission statement exercise worksheet. This worksheet is going to be an opportunity. This worksheet is going to be an opportunity to work through an idea of what your personal mission statement is, because that is going to impact the work that you will be doing as librarians with the organizations you're working with. За тэгэхээр энэ тарааж байгаа хуудсанд хүний эрхэм зорилго гэдэг одоо хэсэг байгаа. Тэгэхээр энийг яагаад оруулсан бэ гэхээр энэ таны хийж байгаа ажил одоо хамгийн чухал одоо нөлөөтэй тийм ээ. Яг энэ ажил дээр юу хийх вэ гэдэг эрхэм зорилго байгаа. So to start out with, lots of times people might wonder, well, what is a personal mission statement? За тэгэхээр бид нар бүгдээрээ эхлээд хүний эрхэм зорилго гэж яг юу юм бэ гэдгээс эхлэх зүйтэй байна. So the definition we're working with is that a personal mission statement is a brief description of what you as an individual want to focus on, what you want to accomplish, and what you want to become as part of your life. За хүний эрхэм зорилгын тодорхойлолт нь бол яаж гарч ирж байна вэ гэхээр хүнийхээ хувьд та яг юу хийхийг хүсэж юу хийхийг хүсэж байна вэ? Тийм ээ? Энэ бол яг хүний эрхэм зорилго юм аа. So to start out with the worksheet, we want to think about some words that can describe you. Maybe you really identify as a librarian, or you identify as a teacher because you like using your role as a librarian to work with and teach students how to use resources. За тэгэхээр та бүхэн яг одоо хуудсан дээр яг өөр өөрсдийнхөө багшийн хувьд, номын санчдын хувьд өөрсдийнхөө тодорхойлолтыг өгч болох. So why don't you go ahead and take some time and fill out in part 1 and part 2 both some nouns that you can use to describe yourself and some verbs about how you would like to be in the world. Do you want to educate? Do you want to inspire? Things like that. За тэгэхээр хуудсан дээр байгаа 1, 2 дугаар одоо хэсгүүдийг хараад тийм ээ одоо нэр үгээр тодорхойлолт өгөх эсвэл үйл үгээр тодорхойлолт өгөх гэдэг яг одоо эрхэм зорилго дотроо одоо тодорхойлолтуудыг та бүхэн өөрсдөө бас тавьж болох аа хуудсан дээр. Okay, so we'll let you take some time to work on that, about 5-10 minutes,
and then we'll do some discussion relating to the words that you came up with about yourselves. Тэгэхээр бүгдээр одоо 5-10 минутанд яг одоо тэр одоо хуудсан дээр байгаа өөрсдийнхөө тодорхойлолтуудыг гаргаж ирээд тэгээд энэ тухай яг одоо санал солилцоод ярилцъя. With some of the words or verbs that they've used to describe themselves. Тэгэхээр дараагийн хэсэг одоо асуултандаа орохоос өмнө тэгээ яг өөрсдийнхөө бичсэн одоо тодорхойлолтуудыг хэлж өгөх сайн дурын хүмүүс байна уу? So I'll start. When I think of nouns to describe myself, I start with librarian. I also use the term educator because I believe very much that my role as a librarian at a university means that I am as much an educator as my colleagues. I also use the term advocate because it is my job to advocate for services for our students and to advocate for our faculty for the needs to meet their needs. За тэгэхээр би хэмээл өөрийгөө тодорхойлох юм бол хамгийн эхлээд би өөрийгөө номын санч гэж хэлнэ. Хоёрдугаар би өөрийгөө сургагч гэж нэрлэнэ. Яг тэгвэл тодорхой хэмжээгээр би оюутнуудад одоо судалгаа сургалтын одоо чиглэл өгч байгаа. I use the term advocate as a way to describe myself because it's my role as a librarian to advocate for our students' needs, meeting those needs, as well as to advocate for meeting the needs of our faculty. Хоёрдугаар би дараад нь би өөрийгөө болохоор маш сайн одоо туслагч гэж хэлнэ. Яг үл би одоо оюутнуудад ямар нэгэн тодорхой хэмжээгээр одоо ресурс ч юм уу тийм зүйлд нь одоо одоо материал олоход тусалж байгаа тийм ээ. Тийм учраас би оюутнуудад маш сайн туслагч гэж бас өөрийгөө нэрлэж болох юм аа. So at the second section, when I'm looking at verbs, I'm going to use verbs like educate and again advocate. I'm going to also use words like I'm going to like listen because that's as much a part of my job is to listen to others and see what their needs are so I can speak for them in the future. За би өөрийгөө үйл үгээр тодорхойлох гэсэн дээр сургах тийм ээ дээрээс нь туслах мөн бас сонсогч гэж хэлнэ. Сонсох гэж хэлнэ. Яг л би одоо оюутнуудын хүсэж байгаа зүйлийг бас цаашаа уламжлах үүрэгтэй учраас би өөрийгөө сонсох гэдгээр бас одоо тодорхойлох юм аа. So does anyone want to volunteer to share the terms that they use to describe themselves? За өөрсдөө яг ингээд тодорхойлтыг тийм ээ бусдаа хуваалцах сайн дурын хүмүүс байна уу? If you don't want to stand up and share in front of the crowd, because there are a lot of people here, how about turning to the person sitting next to you and chatting with them about the terms and language that you've used? Тийм энд олон хүмүүс байгаа болохоор хоёр хороор тий хажуу жимийнхаа хүмүүст яг өөрсдийнхөө бичсэн тодорхойлтыг хуваалцах юм уу вэ? So talk to your neighbor. Хажуу жимийнхаа хүмүүстэй ярилцаарай гэж чинь. It sounds like everyone has some pretty good examples for nouns to describe themselves and verbs that can help to show how you want to be in the world. I saw some great things using librarian, educator. За тэгэхээр та бүхэн одоо ингээд харахад маш сайн өөрсдөө тодорхойлж нэр үг болон үйл үгээ маш сайн бичсэн байна гэж үзэж байна. And so, as we were going through, it looked like a lot of people had already moved on to the core values section. За дараагийн хэсэг одоо асуулт руугаа миний харснаар одоо маш олон хүмүүс тэр гол үнэт зүйлээ бичих тал руу одоо асуулт руу хэсэг рүү орсон юм шиг харагдлаа.
So if you haven't yet, go ahead and pick out a few of those core values that are listed there that you find to be your core values, your personal values. За хэрэг орж амжаагүй үлдэр өөрийн голд үнэт зүйлээ бодож олох гэсэн асуулт руу ороод тэндээс яг өөрийн чинь гол үнэт зүйл юу вэ гэдэг талаар бодож байгаа сонголтоо хийгээрэй. We'll give you just a few minutes to do this. За дахиад хэдэн минут хэдүүлээ бас яг энэ хэсэг дээр ажиллая. Okay, everyone's had some time to think about their core values. And one thing to think about here is that you're describing yourself. There's no right or wrong answer here. This is about the things that you find to be most important to yourself. За тэгэхээр одоо үнэт зүйл гэдэг дээрээ тийм ээ яг өөрийнхөө одоо үнэт зүйл өөрийгөө тодорхойлж байгаа. Тэгэхээр энэ дээр зөв буруу гэдэг хариулт бол бас байхгүй те та өөрийгөө тодорхойлж байгаа учраас. So, for example, for me, some of my core values would be things like truth and integrity and charity. За жишээлбэл миний өөрийн үнэт зүйл болохоор үнэн, шударга, зарчимж байдал болон нэгүсэнгүй байдал бас орж байгаа. Someone else might find that for them, the things that are most important to them for their values would be love and equality and honor. За зарим хүмүүсийн хувьд тийм ээ тэгш байдал тийм одоо шударга байдал хайр үнэтгэх байдал. So we're going to get back to the interactive portion and talk to your neighbor again and share with each other what you find were your core values. За түрүүнийхтэйгээ адилхан яг хажуужуудынхаа хүнтэй яг өөрийн гол үнэт зүйлээ бас хуваалцаарай. Any of them, they're all very positive values that would be good for anyone to have. За одоо хэлэлцүүлэг харж байхад маш сайн явж байгаа шиг байна. Гэхдээ бас нэг юм хэлхийг хүсэж байна. Энд байгаа гол үнэт зүйлүүд бол бүгдээрээ ерөнхийдөө хүнд байх ёстой эрэг үнэт зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ дээр заавал сонгох ёстой сонгосгүй гэдэг бас зүйл байхгүй гэдгийг хэлмээр байна. So there's no judgment here on which values you think are the most important. It's very likely that for me, my core values are very different from, for example, Gabe's core values. We are very different people. We do very different things. We find very different things to be important. And so there's nothing wrong with that. Тэгэхээр та бүхний одоо байгаа хүмүүс зөвхөн өөр үнэт зүйлтэй жишээлх юм бол би одоо Gabe-с бид хоёр маш өөр хүмүүс учраас бид хоёрын үнэт зүйлүүд бас хоорондоо маш ялгаатай байгаа. Тэгэхээр хувь хүнийхээ хувьцаа ямар үнэт зүйлтэй байна тэр л таныг одоо ерөнхийдөө тодорхойлж байгаа маа. So are people ready to move on to the next part of the exercise? If that's the case, then let's do thumbs up. If you want to spend some more time discussing core values, or even the first few parts of the worksheet, if you didn't have a chance to discuss that fully, let's go ahead and do thumbs down. За тэгэхээр одоо дараагийнхаа асуулт руу орё гэж бодож байгаа бол ирэхүү руугаа ахаад өргөөрэй. Ахаад энэ дээр илүү ярилцъя гэж байгаа бас доош өргөөрэй гэдэг чинь. Okay, looks like we're ready to move on. So now we're going to start thinking about writing a personal mission statement for yourself. За тэгэхээр бүгдээрээ цаашаа явах сонирхолтой юм шиг байна. Тэгэхээр дараагийн асуулт нь дөрөвдүгээр асуулт тийм ээ. Хувь хүний эрхэм зорилго гэдэг асуултанд хариулах ёстой. And you'll see under section number 4 that there are a number of questions that a personal mission statement might address. За тэгэхээр дөрөвдүгээр асуултны доор хэсэг асуултууд байгааг та бүхэн харж байгаа. За тэгэхээр яг энэ асуултуудад хариулснараа яг хүний гол хувь хүний эрхэм зорилго гэдэг нь одоо гарч ирэх байгаа. If you need some ideas for an example of a personal mission statement, there is the personal mission statement of Amanda Steinberg, the founder of dailyworth.com, at the bottom of the page. За та бүхэн тэр жишээг одоо тэр хувийн эрхэм зорилгын жишээг тэр доор Amanda Steinberg гэдэг dailyworth.com-ийн үүсгэн байгуулагчийн хувийн жишээг одоо та бүхэн бас харж болох юм аа.
So we're going to break again for you to work on writing a draft personal mission statement. We're going to break for you to write a draft personal mission statement, and don't worry, it's just a draft, it doesn't need to be perfect. За тэгэхээр хэдүүлээ одоо нөгөө жишээ драфт одоо тийм ноорог одоо яг хүний эрхэм зорилго гэдэг дээр ажиллая. Тэгэхээр энэ дээр нэг санаа зовоод авах хэрэггүй, маш чөлөөтэй ажиллаарай. Okay, so start working on those and then share them with your neighbor. За дахиад энэ хүний эрхэм зорилго дээр ингээд ажиллаад яг хажуу хажуулынхаа хүмүүстэй саналаа солилцоорой гэж. You can talk to anybody, right? Yes, this is my. That's a great time. Хувийн тийм эрхэм зорилго гэдэг маань болохоор яг товчоороо тайлбарлах юм бол тухайн хувь хүн яг юун дээр төвлөрч ажиллахыг хүсэж байна, юунд хүрэхийг хүсэж байна, юу болохыг хүсэж байна гэдэг тухай байгаа юм аа гэсэн энэ яг товч тайлбар тийм тайлбар байна. За бүгдээ одоо манай номын сангийн хамгийн чухал зүйл бол гэдэг номын сангийнхаа одоо үнэт зүйл эрхэм зорилго алсын хараа гэх зүйлүүдээр хэлэлцүүлгээ явуулъя. За нэг хуудас тарааж өгч байна одоо. One thing to start with is that this is a statement that communicates the purpose of the library. In other words, this is a way of showing the importance of your library to others. За тэгэхээр одоо энэ номын сангийн эрхэм зорилго гэдэг маань болохоор номын сангийн зорилго тэгээд бас дээрэс нь яг яагаад номын сан чухал юм бэ, тийм ээ? It also can serve as a filter to separate what is important to the library from those things that are not important to the library. За тэгэхээр цаашаа болохоор номын санд яг юу чухал бэ? Тийм ээ, тэр талаар цаашаа бас ярилцсан. And overall, a library mission statement guides the actions of a library. It spells out overall goals and provides a path forward for the library to guide decision making. За номын сангийн эрхэм зорилго маань яг номын сангийн үйл ажиллагаа тийм ээ цаашдын зорилтууд тэгээд цаашаа яаж хөгжих вэ болон шийдвэр хэрхэн гаргах вэ гэдэг дээр одоо ерөнхийдөө болол энэ зүйлүүдийг тогтоосон байгаа. So here is an example mission statement for Western libraries, and for our mission statement we say Western libraries connects people to people, people to place, and people to learning. За энд одоо болохоор манай номын сангийн зорилго одоо Western-ийн номын сангийн зорилго эрхэм зорилго яаж байна? Энд болохоор хүмүүсийг хүмүүстэй холбох, хүмүүсийг бусад газруудтай холбох, хүмүүсийг суралцахад одоо холбох тийм ээ. So for starters, as you start thinking about creating a draft library mission statement, one of the best places to start is to answer the question, what is the most important thing about my library? За тэгэхээр одоо та бүхэн яг одоо номын сангийнхаа тийм ээ хамгийн чухал одоо эрхэм зорилгууд алсын хараг тодорхойлж байхдаа болохоор хамгийн чухал манай номын сангийнхаа хувьд хамгийн чухал нь юу вэ гэдгээс ер нь эхэлвэл илүү зүгээр баха. The most important thing about your library might be its collections. It might be the patrons using your library, or it might be the services that your library offers to others. За тэгэхээр манай номын сангийн хамгийн чухал нь магадгүй номын бүрдүүлэлт байж магадгүй юм тийм ээ. Тэгээд ямар үйлчлэл үзүүлэх вэ тийм ээ? The most important thing might be the collection, the books that you have. It might be the services that you offer. За тэгэхээр одоо магадгүй та бичиж болох юм тийм ээ. За манай номын сангийн хамгийн чухал зорилго бол ном бүрдүүлэлт тийм ээ. Дээрээс нь хамгийн чухал зүйл бол магадгүй бидний одоо бусад хүмүүс үзүүлж байгаа үйлчлэгээ. So like we did with the previous worksheet, I'm going to let you take some time to write down what are the most important things about your library
and then you're going to talk with the person sitting next to you. Тэгэхээр хамгийн одоо эхний асуулт нь та бүхэн бас харж байгаа манай номын сангийн хамгийн чухал зүйл бол гэдэг дээрээ бас өөрсдийнхөө тодорхойлтыг бичээд бас хажуу талынхаа хүмүүстэй ингэж ярилцаад байна. Бид нар сая одоо тийм ээ номын сангийнхаа хамгийн чухал зүйлийг ингэж ярилцаад өнгөрлөө. We're going to start working on a draft mission statement for our library. And за одоо ихэнх зорилго номын сангийнхаа ихэнх зорилго гэдэг хэсэг рүү оръё. So like we discussed earlier about mission statements, this draft mission statement you'll be writing will explain the organization's reason for existence. Why does your library exist? За одоо энэ ихэнх зорилго дээр болохоор юу ярих вэ гэхээр танай байгууллага яагаад оршиж гэж байгаа юм бэ, тийм ээ? This is going to help describe the organization itself and its intentions. За тэгээд энэ нь болохоор танай байгууллагыг тодорхойлоод зогсохгүй яг ямар зорилготой юм? This is going to help communicate your library's purpose and direction to all of your stakeholders, whether that is administration or it is your patrons. And it can change to reflect new priorities and methods to accomplish the vision that you will be forming later. Тийм алсын одоо энэ бүхэн эрхэм зорилго чинь таны алсын хараа тийм танай номын сангийн алсын хараанаас шалтгаалаад эрхэм зорилго маань болохоор өөрчлөгдөж байна. So something to keep in mind is that this is something that libraries do regularly. In fact, Gabe and I just finished a similar exercise at our institution. Тэгэхээр иймэрхүү одоо нөгөө эрхэм зорилгоо тодорхойлох, алсын хараагаа тодорхойлоод тэрнээс шалтгаалаад зорилго өөрчлөгдөж байгаа. Ерөнхийдөө Gabe бид хоёр бас яг ийм дасгал хөрнөл хийжсэн гэдэг. And by having everyone involved in this process, it gives everyone a voice. The things that I see and encounter in my day-to-day work are different from what Gabe sees and encounters in his day-to-day work because we have very different jobs. За тэгэхээр энэ зорилгыг энэ хамтдаа тодорхойлох нь маш чухал гэдэг. Яг тэгвэл одоо Gabe бид хоёр жишээлбэл маш өөр ажлууд хийдэг учраас бид хоёрын өдөр тутам одоо таалцдаг тийм ээ тохиолддог бэрхшээлүүд нь маш өөр илэрч гарч ирж байсан. So we both have very different insights and points of view about the libraries. And so an exercise like this can start the conversation to bring those together to write a mission statement that encompasses the entire library. Тийм тэгэхээр яг одоо тухайн ажлын байрнаас шалтгаалаад тийм ээ маш өөр гарч ирж байгаа учраас одоо Gabe бид хоёр жишээлбэл ярьж байхад номын сангийн тухай өөр бодол бид хоёрын өөр бодол ингэж илэрхийлэгдэж гарч ирж байсан. Тэгэхээр яг энэ дээр одоо эрхэм зорилгоо бүгдээр ингээ хамтдаа тодорхойлоод ярьж байхдаа өөр одоо магадгүй хүмүүсийн бодол санаануудыг сонсох юм аа. So what I'd like you to do is to write a draft mission statement for your library. And then once you've written something, you can talk with your neighbor again and share your ideas. And as before, if you're working with, in this partnering exercise, someone that you work with at the same library, it's okay if your draft statements are very different. Тэгэхээр одоо эрхэм зорилгоо бүгдээрээ бас одоо тодорхойлж бичээд хоорондоо ярилцъя. Нэг газар ажилладаг хэрнээ өөр бодолтой байж болно. Өөр эрхэм зорилгыг өөр тодорхойлж гаргаж ирж болно. This is about starting a conversation. For example, when our institution did a similar exercise, we gave all of our draft statements to a group that was going to write a final mission statement based on that. So they're getting input from everybody so they can build something that encompasses everything. Тийм эрхэм зорилгыг ерөөсөө тодорхойлох үндсэн болохоор харилцан ярианаас эхэлж гарч ирдэг. Одоо манайх дээр жишээлх юм бол бүх хүмүүс эрхэм зорилгыг тодорхойлуулаад тэрийг нэгтгэгээд тэрний үндсэн дээр яг сургуулийнхаа эцсийн эрхэм зорилгыг тодорхойлж гаргаж ирдэг байгаа. So go ahead and get started on coming up with a draft mission statement. If you have any questions or if you want to share, go ahead and raise your hand and we'll come and chat with you. За тэгэхээр одоо эрхэм зорилго гэдгээр бүгдээрээ ажиллацгаая. Та бүхэнд асуулт санал хүсэл байгаа бол гараа өгөөрэй, бид нар очиод тэгээд ярилцъя. Okay, so how has everyone done putting together their draft mission statements?
Do you have some ideas that you can build upon? За бүгдээрээ эрхэм зорилгоо яаж тодорхойлсон бэ? Дэлгүү явж гин үү? So now that we've talked about a mission statement, we're going to move on to the next section, which is to talk about a vision statement. A vision statement is a much bigger, a much broader statement than just a mission statement. Тэгвэл одоо алсын хараа гэдэг рүү орё. Алсын хараа гэдэг маань болохоор эрхэм зорилгоо бодлох юм бол илүү том, далайцтай, өргөн үрийг хамарсан байгаа. These are higher level goals. You can call them aspirational goals. За энэ бол одоо бүр одоо эрхэм зорилгоосоо илүү бүр өргөн үрийг гэж хэлсэн тийм ээ. Бүр одоо юу гэхээр өвдөө тийм ээ. Тийм. So these are going to be a declaration of your library's objectives, and these are going to be meant to help guide your decision-making process. За тэгээ алсын хараан дээрээ тулгуурлаад та бүхэн маань одоо шийдвэр гаргах гэдэг дээр алсын хараан дээрээ тулгуурлаад ямар шийдвэр гаргах вэ гэдэг чинь шийдэгдээд явчихдаг. And it helps provide direction and describe what you want your library to do in the future. За ерөнхий болохоор одоо зорилго нь болохоор яг ирээдүйд номын сандаа зориулж юу хийх вэ? Номын сангийн яг ирээдүйд одоо хамгийн одоо хүрэх эцэг зэгчийн юу вэ? Lots of times the writing of your mission statement and the writing of your vision statement will go hand in hand because they very much tell each other what they're going to be saying. Тэгэхээр одоо эрхэм зорилго алсын хараа чи ерөнхийдөө болохоор тийм уялдаатай тийм ээ. So part of what you say in your vision statement may be a result of the things that you have decided need to be in your mission statement, but as you write this vision statement, you might decide that actually my mission statement needs to say something that I didn't think of earlier. Тэгэхээр яг одоо алсын хараан дээр тулгуурлаад эрхэм зорилго алсын хараа чи илүү өргөн далайцтай тийм ээ ирээдүйд урт хугацааны зорилго байдаг гэдэг чинь тэгэхээр тэрэн дээр тулгуурлаад эрхэм зорилго чинь тийм ээ эхлээд юу хийх юм тэр хүрхийн тулд эхлээд юу хийх юм гэдэг эрхэм зорилго чинь явж байгаа маа. But the important thing to remember once again is that these are drafts. They don't need to be perfect. They don't need to be ready to slap up on a website and make available to everyone. We're starting a conversation about what the mission and vision of your library is. Тэгэхдээ энэ бол зүгээр одоо тийм ээ зүгээр тасгал ажил гэдгийг санаарай. Энийг шууд хийгээд ажил гаргах гэдэг юм биш. Зүгээр ямар ч байсан эрхэм зорилго гэж юу вэ? Алсын хараа гэж юу вэ? Тэднийг одоо тодорхойлсон тасгалууд ажиллаад явж байгаа шүү. So I'm going to share with you an example vision statement. This is for our institution, Western Libraries. And it says that Western Libraries will be the intellectual crossroads of our community, an innovative partner in learning and research. За одоо энд бол манай Western-ийн одоо алсын харааны явж байна. Манай Western-ийн номын сан болвол яг оюун ухааны одоо тэр тухайн одоо оршиж байгаа газрынхаа оюун ухааны яг төв зэг нь байгаад бүтээлч одоо сурах болон судалгаанд яг бүтээлч түнш баймаар байна гэсэн алсын хараа. So we're going to take a few minutes, not quite as long as we did earlier, to think about what you would have as your vision statement for your library. And once again, this is an opportunity for everyone in the library to have a voice to say that, you know, maybe in my job that what I see and think is important as a vision is going to be different than what Gabe sees as is important. But in the end, there's going to be an opportunity for this conversation to happen and for people to bring these ideas together. За тэгэхээр яг одоо тий ирээдүйд яг юу алсын таны одоо танай номын сангийн алсын хараа юм ирээдүйд зорилго яг бүр урт хугацааны зорилго чи юу вэ тийм ээ? Тэгээ энэ тухай бичээд яг хоорондоо ярилцахтаа болоо магадгүй хүн хүнээс өөр санаа гарч ирээд бас шинэ санаа олох боломжтой байна тийм ээ? We had a chance to have that discussion and think about your vision statement. We'd like you to, we're going to try to get people moving because it's warm, we're all sitting down. So if you could stand up and maybe find someone in the crowd who you haven't had the chance to talk with yet and share your mission statement, your draft mission statement for your library and your draft vision statement for your library.
За баярлалаа. За тэгэхээр одоо хэдүүлээ жоохон энэ өөрөө жоохон халуун байна тий. Тэгэхээр хэдүүлээ жоохон босоод ийш тийшээ хөдлөөд тэгээ ер нь танилцмаар байгаа хүмүүстэйгээ эсвэл одоо ярихаасаа ингээд боломж олдоогүй хүмүүстэйгээ яг хоёроо яагаад тэгээд яг өөрийнхөө бичсэн биш одоо эрхэм зорилго асын хараагаа хуваалцвал ямар вэ? So one thing to keep in mind is that this is not a short process. You're not going to leave today with a final mission or vision statement for your library. Асын хараа эрхэм зорилго тодорхойлох процесс бол ийм богино хугацаанд хийгддэггүй шүү гэдгийг та бүхэн бас санаарай гэж хүсэж байна. Өнөөдөр бол зүгээр ийм тасгал хийж байгаа. For example, at Western, as we worked through creating our mission and vision statements, each one, it took several weeks to a month to come up with the language and terminology and the mission or vision we wanted to use. За тэгэхээр манай мессерэн дээр жишээлх юм бол эрхэм зорилго асын харааг тодорхойлох бараг хэдэн 7 хоног баг тус-тусгүй хэдэн 7 хоног баг мангуусгаар сар зарцуулсан баг. What we're really interested here is that you have thoughts and ideas that you can take back to your library to start a conversation about what should our mission be or what should our vision be. Тэгээ одоо яг энэ тэгээд тасгал ажиллаад байгаа зорилго маань болохоор та бүхэн өөрсдийнхөө ажлын байран дээр номын сан дээрээ очиод биднэрт яг ямар асын хараа хэрэгтэй вэ, ямар эрхэм зорилго хэрэгтэй вэ гэдэг дээр бас өөрсдөө гэсэн санаатай болоосоо гэсэндээ ийм тасгал ажиллаад байгаа шүү. But also, what we've done on these two worksheets is going to inform the rest of the conference, both the rest of this morning and tomorrow morning, as we work on some additional projects and ideas. Тийм өнөөдрийн одоо ингээд явсан одоо хэлэлцүүлэг энэ хоёр хуудсан дээр ажиллаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ маань бас маргааш ингээд үргэлжлээд явж байгаа шүү. At the bottom of your mission statement worksheet, there is an extra values statement. This is similar to the values that we discussed this morning, your personal values. This is something that you can do later, either on your own time, or perhaps your library decides you want to do a similar program where you talk about mission, vision, and values, and it could be something you do then. За тэгээ хамгийн сүүлийн одоо хуудсын хамгийн доод хэсэг болохоор үнэт зүйлгээ дахиад байгаа. Энэ маань болохоор бид нар өмнө өглөө ярьсан яг нөхөр хүний үнэт зүйлээ тодорхойлохтой бас адилхан процесс явж байгаа. Тэгэхээр энийг болохоор та бүхэн өөрсдөө одоо дараа нь чөлөө цагаараа эсвэл одоо ажлын байр дээр очиж байгаа яг нөгөө таны номын сан яг ийм үнэт зүйлтэй байх хэрэгтэй гэдэг талаар бас ярьж гаргаж болно. So what we're going to do is we're going to move on to the last portion of the morning, which is to talk about strategic planning and strategic goals. За тэгэхээр одоо бидний өнөөдөр байгаа одоо хуваарийнхаа дагуу стратеги төлөвлөлт, стратегийн зорилтууд гэдэг талаар хамгийн сүүлийн хэсэг байгаа. And so what we've done is we've started informing the process of determining what our strategic goals will be. We have an idea of what our library mission might be. We have an idea of what our library vision might be. And based on those, we can come to think about what are the most important goals for our library that would fulfill that mission and vision. За тэгэхээр өнөөдрийн одоо хэдүүлээ гаргаж ярилцсан тийм ээ магадгүй санаа олсон баг. Эрхэм зорилго болон асын хараа дээрээ тулгуурлаад за яг ямар зорилгоо тавих вэ гэдэг одоо асуулт гарч ирнэ тийм ээ. So strategic goals are priorities that the library has set in support of its mission and vision. За стратегийн яг зорилгоо гэдэг нь болохоор яг эрхэм одоо номын сангийн эрхэм зорилго болон асын харааг одоо цаашаа дэмжиж хэрэгжүүлэхийн тулд тийм ээ яг эхлээд ямар алхмууд хийх вэ? It helps focus the energy of library personnel as well as the library resources to meeting that mission and vision. За яг энэ асын хараа болон эрхэм зорилгоо одоо хэрэгжүүлэхийн тулд тийм ээ яг ямар их усыг биднэрт хэрэгтэй тийм ээ тэгээ яг ямар одоо хандлагатай байх ёстой гэх мэтчлэн одоо тэр зүйлүүд дээр бас стратеги гол гэдэг одоо стратеги төлөвлөлт зорилго гэдэг маань бас энийг багтаасан байгаа. So if, for example, you have said that your mission and vision are related to
supporting education for your students and for your readers, then if you have this class where people are, maybe it's not a class, maybe you have this time where people are just spending doing underwater basket weaving. And well, that doesn't support your mission or vision. Maybe it's an opportunity to say, we need to refocus that energy and refocus those resources to finding books for our readers. За тэгэхээр одоо жишээлх юм бол танай одоо алсын хараа зорилгочин болохоор тийм ээ яг сургуулийнхаа сургалтын систем тийм ээ одоо тэр education гэдэг хэсгийг одоо боловсрол гэдэг хэсгийг одоо ингэ дэмжиж ажиллах бол магадгүй яг одоо энэ стратегийн зорилго гэдэг нь маш зөв тавих хэрэгтэй. А магадгүй жишээ нь ийм одоо алсын хараа зорилго тавьсан зорилготой эрхэм зорилгоо тийш тодорхойлсон бол магадгүй бид нар одоо бүр ном бүртгүүлэлтэд анхаарах хэрэгтэй байна. А бид нар яг одоо уншигч болгон сурагчдаа яг хэрэгтэй материалаар хангах хэрэгтэй байна гэсэн зорилго гарч ирж байна гэсэн. So this is really a way at making sure that the library employees and stakeholders are all working towards a common goal, with that goal supporting the mission and vision of the library. За тэгэхээр одоо нөгөө номын сангийн эрхэм зорилго алсын хараа дээр тулгуурлаад номын сангийн бүх ажилчид багш бүгд одоо бүгдээрээ хамтраад яг тэр нэг зорилгын хотлоо бүгдээрээ ажиллах хэрэгтэй. Энэ дээр яг тэр стратегийн төл зорилго гэдэг юм нь одоо яг төвлөрөөд байгаамаа. And so as you start to think about it, you'll see that with the mission and visioning process that we've done, those are long processes. They might be going on at the same time. You might be working on your vision and then work on your mission and then go back to working on your vision again. Or maybe you start by working on your mission and you go to your vision second. But altogether, you're coming up with this idea of this is the most important thing about our library, and then how can we make goals that we can use to support that most important thing. За тэгэхээр энэ түрүүний хэлсэн чинь энэ эрхэм зорилго алсын хараа гэдгийг тодорхойлох маш одоо урт хугацааны процесс явагдаж идэг. Магадгүй нэг одоо эрхэм зорилго дээр ажиллаад тий буцаад алсын хараагаа тодорхойлоод маш урт хугацааны процесс явна. А тэгэхээр энэ ер нь бол яг энэ эрхэм зорилгоод алсын хараа хоёр нь болохоор яг бид нар ийм юм хүсэж байна ирээдүйд тийм ээ яг ийм зүйл хийх хүсэж байна гэдэг зорилгоо тавьчих чинь. А гэтэл яг энийг хэрэгжүүлэхэд тулд бид нар ямар зорилготой байх ёстой юм бэ? Энийг хэрэгжүүлэхийн тулд бид нар юу хийх ёстой юм бэ гэдэг дээр яг энэ стратегийн зорилгууд гэдэг нь бас багтаад байгаамаа. And what you might find as you work through this is that it might be multi-layered. You might have a mission and vision and strategic goals for your library, but then also a division within that library might have its own mission, vision, and strategic goals to help support the library's mission, vision, and goals. За магадгүй танаа ингээд номын санчиг бүхлээрээ магадгүй нэгсэн одоо эрхэм зорилготой алсын хараатай стратеги зорилтууд төлөвлөгөөтэй байж болно. А гэхдээ номын санчин дотроо ахаад одоо хэд хэдэн технүүд ч юм уу тий хэсгүүдэд хуваагдж байгаа. Одоо тэргээрээ одоо жижигхэн баг тийм өөрсдийн гэсэн стратеги зорилтууд алсын хараа эрхэм зорилготой байх бас тийм боломжтой юм аа. So for example, with Western libraries, we have at the university level a mission, vision, and strategic plan and strategic goals. So when the library sat down to come up with our mission, vision, and strategic goals, we made a point of tying those into the university's goals. Now, further on, тэгэхээр манай одоо жишээлбэл яг уу манай их сургууль гэвэл өөрийн гэсэн яг одоо тийм нэгэн одоо алсын хараа, эрхэм зорилго, стратегийн зорилтуудтай. А гэхдээ бас манай номын сан бас яг тэр одоо сургуулийнхаа эрхэм яг тэр бүхэндээ уялдуулаад яг өөрсдийн гэсэн бас алсын хараа, эрхэм зорилго, стратегийн төлөвлөлт болон зорилтуудтай. And at the same time, the work that I do is an organizational initiative that falls within these strategic goals, and it is just one part of it. So, for example, one of the university's strategic goals is to foster and promote lifelong learning and success in an ever-changing world. Тэгэхээр одоо тэр стратегийн зорилтууд нь бас өөр байх та би жишээлх юм бол манай одоо яг миний одоо удирдах ажиллаж байгаа хэсэг дээр болохоор бид нар одоо насан туршийн боловсрол тийм ээ тэгээд энэ одоо алхам одоо минут тутамд өөрчлөгдөж байгаа энэ ертөнцид бид нар энэ одоо
дэлхийд одоо бид нар яаж амжилтанд хүрэх ёстой гэдэг талаар бас яг энэ талаар яг зорилтуудыг ингэж дэмжиж ажиллах ийм зорилготой ийм одоо шин төсөл, шин санаануудыг бид нар ингээд гаргаж байгаа. And for the library, to tie in with that, we have a strategic goal around scholarly resources and digital initiatives that is to promote the university's scholarship, creative achievements, and collections through sustainable access to scholarly resources. Тийм манай бас стратегийн зорилгоудад яг одоо манай яг сургуулийн тэр одоо нөгөө scholarship гэдэг одоо тэтгэлэг гэж яриад байгаа тийм ээ. Тэтгэлэг өөр судалгааны шин санаа юу байдаг тэр бүхнийг дэмжиж ажиллах гэдэг бас стратеги зорилгууд дотор маань орсон байдаг. And then within that, the work that I do around our open access institutional repository would fall in with this. And we have several goals and initiatives around making different items available, reaching out to stakeholders to make their works available. And so it's multi-layered. The work that I do for my strategic goals falls within one of the library's strategic goals, which falls within one of the university's strategic goals. Тэгэхээр манай одоо би бүхний одоо ингээ хамтраад ажилладаг тийм ээ стратегийн төлөвлөлт дотор одоо жишээлх юм бол миний ажил гэх юм бол тийм ээ яг одоо тэр дижитал болон өөр одоо их усруудыг олон нийтэд хүртээмжтэй болгох гэдэг тал дээр жишээлх юм бол хөлбөр явж иж болно тийм ээ. Тэгэхээр одоо ажиллаж байгаа одоо тэр салбар болон технээс ажиллагаа хүн болгон стратеги төлөвлөлттэй тэр нь болохоор ингээд нийтээрээ яг нэгэн их сургуулийнхаа тэр одоо алсын хараа эрхэм зорилго тийм ээ тэр төлөвлөлтөнд яг дэмжлэг үзүүлэх зорилгоор ингэж хийгдсэн байна юм аа. За одоо яг нөгөө цаасаа харахгүйгээр эвгүйш тавьж байгаа тийм ээ. Яг өнөөдөр хийсэн бүх юмаа бодоод тийм ээ. Манай одоо номын сангийн чухал зүйл юу вэ? Үнэт зүйл нь юу вэ? Эрхэм зорилго нь юу вэ? Алсын хараа нь юу вэ? Гэдэг дээр одоо тулгуурлаад яг ямар стратегийн зорилго тавих вэ гэдгээ бас одоо бодож үзвэл бас болох юм аа. And we'll give you a little bit of time to work on that. But keep in mind, tomorrow we're going to work on project planning tomorrow morning. And so coming up with these goals is going to help you come up with the projects in mind to use as examples in tomorrow's project planning. Тэгэхээр маргааш бид нар одоо яг төслийн хэрэгжилт гэдэг юм дээр одоо төсөл хэрэгжүүлэлтэн дээр бид нар одоо хэлэлцүүлэг явна. Тэгэхээр өнөөдрийнхөө одоо яг өнөөдөр таны эрхэм зорилго хүүхний болон байгууллагын эрхэм зорилго, алсын хараа, стратеги зорилтууд нь юу юм гэдгээс үүдээд одоо санаа олцсон байгаа. Тэгмээ тэр санаан дээр болохоор маргааш яг одоо ямар төсөл хэрэгжүүлэх вэ? Төслийн хэрэгжилт яаж явах вэ гэдэг талаар бас хэлэлцүүлэг явж байгаа.